эрчим хүчний асуудал яриад байна. Эрчим хүчгүүгээр тоггүйгээр юу ч явахгүй. Ялангуяа цахилгаангүйгээр. Дулаан бол яг өвөлдөөл одоо хүнд болохоос биш. Зундаа болохгүй бол гол руу очиж овсонд орчин үйз. Цахилгаангүйгээр ямар ч үйлдвэрлэл байхгүй шүү дээ. Тийм учраас бол би энэ цахилгааны асуудал дээр бол ялангуяа жилдээ 80 мегаваттар дутагдах дутагдлыг хааж явж чадахгүй юм бол эргчлэл батарей хуримтлуурын станц засгийн газар ашиглалтанд оруулна. Энэ нөхөж чадахгүй. Хэрвээ шинэ нөхөөсөр нэмж чадахгүй юм бол бид нар эргчлэлийн өвлөөс эхлээд хязгаарлалт хийж эхэлнэ. Орон цагаар хязгаарлалт хийж эхэлнэ. Оросоос авж байгаа хэмжээ нь хүрлцэхгүй болно. Тийм учраас эрчим хүчний салбарт яалтч байхгүй нэмэлт нөхөөсрүүд хэрэгтэй байна. Тэгээ түрүү ерөөсөө дүгүндээ хэллээ шүү дээ. Хамгийн богино хугацаанд шийдэгвэл одоо байгаа дэд хүч дээрээ тэр амгалангийн станцыг 50 мегаваттар өргөдөх, тэр 3 дугаар цахилгаан станцыг 50 мегаваттар өргөдөхөд 25 мегаваттын бас 50 мегаваттар өргөдөх юм бол 75 мегаваттын хүчин чадал гарна. Тэр 250 мегаваттын өргөдөлийг хүлээх юм бол ахаад 4-5 жил. Тийм учраас хэрвээ 100 мегаваттын одоо хүчин чадлыг 100 гарамын нэмий гэх юм бол 3-ыг 250 блок тавиад амгалан дээр 50 блок тавих хэрэгтэй. Тэгэх юм бол хамгийн хурдан шийдэгдэнэ. За усан цахилгаан станц чухал. Эрдэнэ бүрэнгийнх бол одоо ингээд хийгдэд явал баран бүс хангадаад явчих нь. За эгийн гол байна. Чухал. Байдрын гол дээр бид нэр усан цэнэгт станц баригдахад Дэлхийн банктай тэзүү хийлгэхээр ярьж байна. Усны их үүсвэрүүдэ хийн станцыг ТЭЦ хоёр дээр хийгээд одоо яригдэд явж байгаа. Ерхэн сайд энийг бол маш сайн дэмж. Ингэжээж л бид нар эрчим хүчний найдвартай системтэй болноо. Найдвартай их усүртэй болно. Тэгэхээр эрчим хүчний чиглэлээр шин сэргэлтийн бодлогын бичих баримтанд 7 их усүр шинээр барьхаар за 9 за бүс нутгийн хэрэглэгийг шинэ их усрүүдтэй холбох магистрал шугамуудыг шинээр барьж ашиглалтанд оруулахар тусгцсан байгаа. За ер нь эрчим хүчний салбарт тулгымцсан асуудлыг шийдэх хийтгэд шаардлагатай хийх хөрөнгө оруулалтын олон ажлууд бий. Тэгэхээр бид ангилсан за шин сэргэлтийн бодлогын бичих баримтанд бол би саяллаа томоохон их усрүүдийг бүс нутгийн шин чанартай за орон нутгийн шин чанартай их усрүүдийн хувьд бол бид төсвийн хөрөнгөөр хийхээр төлөвлөж оруулж байгаа. Бодлогын бичих баримтанд баруун бүсийн эрчим хүчний системийн цахилгаан хангамжийг шийдэх зорилгоор за 6 их усрыг шинээр барьж ашиглалтанд оруулахар тусгцсан байгаа. Энэ 6 их уср бүгд сэргээх эрчим хүчний их уср байгаа. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаанаас 90 мегаватт. За дунд баг чадлын нар салхины их усрүүд байгаа. Нийлбэр хүчин чадал нь бодлогын бичиг баримтанд тусгацсанаар тусгацсан ажлууд хийгдснээр за 145 мегаваттаар их усрын хүчин чадал баруун бүст нэмэгдэх боломжтой болно. За Зохион аймгийн хувьд цахилгаан эрчим хүчний чанар хангалтгүй байгаа. Хангалтгүй байгаа шалтгаан эрчим хүч дамжуулах дэд бүтцийн урт хэд их урт үргэлжилсэн шугам за ашиглалтын төвшин муу байгаатай холбоотой. Тийм учраас бид нэр Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц ашиглалтанд орохтой холбоотойгоор Зохион аймаг руу Эрдэнэ бүрэн Мянгад Улиастай гэсэн 440 км урттай 220 кВт-ийн цахилгаан дамжуулах агарын шугамыг шинээр барьж ашиглалтанд оруулахар бодлогын бичиг баримтанд тусгацсан байгаа. За бүс нутгийн хувьд бол цахилгаан хангамж энэ төслүүд хэрэгжсэн хариул бол бүрэн сайжрах боломжтой зүгээр. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар за гадаадын донор орнуудын хөнгөлтэй зээлийн хөрөнгөөр за орон нутгийн шин чанартай цахилгаан дамжуулах агарын шугам дэд бүтцийг бол шинжилгээд бид нар тусгацсан. Би танд өмнө мэдээлэл өгсөн. За Дэлхийн банкны санхүүжилт дээр 6 сумын доторх цахилгаан хангамжийн нам хүртлийн хуваарлах сүлжээг шинчилнэ. Энэ жил улсын төсөв дээр 12 тэрбум төгрөгөөр сумдын нам дунд хүчлийн хуваарлах сүлжээг шинжилгээр оруулсан. Эндээс тодорхой сумдыг бол оруулнаа. За таны сайн асуудаг Могон голын нүүрсний уурхайг дүшгэлж барь тосон цэнгэл суманд баригдах станцын хувьд бол төрийн үзүүлэх дэмжлэг бол энэ их усрээс үйлдвэрлэн гарах эцсийн бүтээгдэхүүнүүдийг худалдан авах боломжтой. Харамсалтай нь бол өнөөдрийн үн цахилгаан дулааны эрчим хүчний хэрэглэгчийн үн үйлдвэрлэлийн үнээс бага байгаа. Тийм учраас энэ бодлогын бичиг баримтанд бас бид яаралтай цахилгаан дулааны эрчим хүчний хэрэглэгчийн үнийг нэмэгдүүлж хиний ээлжинд одоо өртөгт нь ортуулахар тусгцсан байгаа. Цаашдаа бол удирал бүр энэ төвчүүлж хар одоо бас томьёолж оруулсан байгаа гэдэг хэлээ. За саяын станцыг бол салбар яам бол дэмжиж байгаа. Тосон цангид баригдах 30 мегаваттын хатуу түлшээр ажилладаг их усрүүг дэмжиж байгаа.
Эрдэнэбүрэнгийн усан цахилгаан станцын санхүүжилт шийдэгдсэн. Эрдэнэбүрэнгийн усан цахилгаан станцын барилгын үйлчлэлийн ажлыг гүйцэтгэж, гүйцэтгэгчийн тендер зарлагдаж, гүйцэтгэгч сонгон шалгарч гэрээ байгуулагдсан байгаа. Гэрээгээр бол энэ их үйлсвэрийн барилгын үйлчлэлийн ажлыг 61 сарын хугацаанд гүйцэтгэн, ажил 22 оны 3 сард эхлэх үчиртэй. Одоо тулгумдж байгаа ганцхан асуудал байгаа. Усан сан байгуулах газарт одоо ажиллаж амжирж байгаа газар тариалан эрхэлдэг, мал аж ахуй эрхэлдэг иргэдийг нөлөөлөлд орцсон иргэдийн одоо нөлөөллийг арилгах асуудал байгаа. Энэ хуулиар засгийн газрын үүрэг, тэгэхээр одоо байгаа нөхцлөөс нь энэ нөлөөлөлд автсан иргэдэд дордуулахугаар, амьдралын төвшингэнд дордуулахугаар нөхөн олгуур олгох, за нүүлгэн шилжүүлэх асуудлыг шийдэх үчиртэй. Бид үе шаттайгаар ажиллаж байна. Энэ ажил за усан сан дүүргэх хүртэл, өөрөөр хэлбэл 5 жилийн дараа 5 жилийн хугацаанд одоо багтаж хийж гүйцэтгэх хэрэгтэй ажил байгаа маа. Ерөн зүгээр мэрэгжлийн байгууллага хийсэн нөлөөллийн судалгаагаар бол үнэлгээгээр бол 258 өрхийн 1200 орчим иргэн нөлөөлд автаад байгаа. Монгол улсын хувьд гадаргуугийн хил ус багтаа улсад тооцогддог. Энэ гадаргуугийн цөөхөн ус гол мөрөн дотроос усан захилгаан станц байгуулах байгалийн өгдөлтөд тогтолцоотой ийм гол орн бас цөөхөн. Цөөхөн боломжтой голуудын нэг нь бол энэ Эгийн голын усан захилгаан станц байгаа. Өнөөдрийн байдлаар хийсэн тооцоо судалгаагаар бол Эгийн гол дээр 310 мегаваттын хүчин чадалтай усан захилгаан станцыг байгуулах боломжтой байгаа. За харамсалтай нь энэ гол хил дамжин урсдаг учраас, за хил дамжин урсдаг улсуудтай бол бид ойлголцох ёстой олон улсын гэрээ конвенцээр. За Оросын холбооны улсаас бол байгалийн нарийн байгаль орчны хамгийн сүүлд хийснээр биологийн олон зүйлтэд нөлөөлөх нөлөөллийн үнэлгээг наривчлан хийх хүсэл тавьсан. Энэ үнэлгээг бид нэр олон улсын байгууллагаар хийлэг гэж байна. Энэ үнэлгээ одоо өнөөдрийн байдлаар сүүлийн мэдээлэлээр бол 2020 оны 7 сар гэхэд дуусна. Энэ үнэлгээ гарсны дараа Эгийн гол дээр усан захилгаан станц байгуулж болох эсэх асуудлыг эцэслэн Оросын холбооны улсын талтаа ярих боломжтой болно. Үнэлгээний дүн хүлээж байна. Одоо энэ том төслүүдтэй холбоотой жишээлбэл ингээд Эгийн гол гэхэд надад ярих олон зүйл байгаа мөртлөө энийг би нээлттэй ярих ямар ч боломжгүй. Яг л энэ бол үнэхээр одоо том геополитикийн асуудал. Бид нэр эрчим хүч болон бусад асуудлаас одоо бие даах асуудал. Эний цаан геополитикийн том тоглолтууд явдаг, бид бүхэн хинээрч хэлүүлэхгүй маш сайн мэддэг. Тийм учраас ингээд ярьж болохгүй, ярьж болохгүй юм юм байгаад үүнээс болоод бид нар ойлголтын маш их том зөрүү, мэдээллийн маш том зөрүүнд орсноос болж том төслүүдээс гацдаг нэг юм зүйл байна. Тийм учраас би бас их хурлын дараа хэлээд байгаа нь хэрвээ энэ хөтөлбөр батлагдвал энд байгаа 20 төслийн талаар би хаалттай бас Улсын хурлын чуулганд дэлгэрэнгүй танилцуулгыг хийхэд бэлэн байна. Эний цаан юу байдгүй, ямар компаниуд байдгүй, а тэр компаниуд Эгийн гол яагаад зогссон, ямар бичиг манахаас явж ирсэн, хөрөнгө оруулалтын хилцээр эцэст нь яагаад өөрчлөгдсөн, тэрэн дээр ямар улс төрчд нөлөөлж ирсэн гэж би бүгдэн нь ярьж байна. Харамсалтай нь энийг би одоо микрофоны өмнө шууд нээлттэй ярих нь өөрөө буцаад энэ том төсөлтөө өөрөө эрсдэлтэй байгаа учраас ийм асуудлуудыг одоо байнгын орооны төвшин ч юм уу, чуулганы төвшин ч юм уу хідэнч цагаар хамаагүй ярих тул миний хувьд одоо цагаа гаргах нь бол бэлэн байна. Их хурл засгийн газар хамтдаа бид нар төслөө илүү их ойлгох тусам бидний хамтын ажиллагаа илүү их идэвхжинэ гэдэгт бол миний хувьд итгэлтэй байгаа учраас улсын их хурл засгийн газар том төслүүд дээр нэгдмэл байр суурьтай байх тал дээр миний хувьд одоо зөвхөн чуулган дээр үг хэлэх байдлаар биш, би танилцуулаг за гол мэрэгжлийн хүмүүсийг нь автраа. За жишээлбэл тэр нөгөө говийг усчлуулахтай холбоотой асуудал Наранбаатар гишүүний хүндсэн. Бас л шууд ярихад төвхтэй. Яг л наривчилж одоо техник эдийн засгийн үндслэлийг нь үдсэн тэр тоонуудыг гаргаж ирж самбар дээр харуулж ярихаас гарцгүй. Бомбодтой холбоотой энэ холболтын цэгүүд ч бас өөрөө тийм. Өргөн нарийн царигтай холбоотой асуудал ч бас тийм. Тийм учраас энэ бүх зүйлүүд сая дэлгэр заахан гишүүний хөндлөө том төслүүд нээлттэй явхлаар яагаад гацж байгаа, өмнө нь гацсан бүх чинүүдийг ч гэсэн бид нар хамтдаа бас ярилцхан л зүйтэй байна. Энэ бүх зүйлүүдэд ингээд зөвчлөд явбал бидний